2 сар намайг дагуулж явсан. Тэгээ ингэж ингэж яриад нэг юм гоож номоо одоо энэ артын дуунууд ингэж хүмүүлүүлээд, тэгээ нэг жоохон жоохон засвар хийгээд, за ингэж хүмүүлээрэй гээд ингээд заасан. Тэгээд сүүлд бол 9 дугаар гээд 8 дугаар жил ирээд ерөнхий бол ингэж явах юм шүү. 40 нас хүрээд нэг хөөмөч болно ах. Энийг 40 хүрч ижил нэг хөөмийн учрыг гэж хэлсэн. Тэгээ одоо яг 40 настай болчихлоо. Болсон уу? Одоо нэг жоохон хэлж ирсэн, за нэг иймэрхүү хугацааны болоод нэг юм одоо нэг тэгшин үедээ шүү дээ. Тэгээд тийм болоод нэг жоохон ухаан суугаад ингээд нэг бүтээлийг нэг юм бүтээл болгох тийм бас нэг хэмжээнд хүрэх байсан юм болов уу, тэрийг л харж хэлсэн юм байх даа л гэж бодсон. Энэ бол хязгааргүй олон зуун хүнд хөлбөрөх ийм агуу их урлаг. Гүн ухааны урлаг, бясалгалын урлаг. Бясалгахгүйгээр, боловсруулахгүйгээр энийг ухаарч туйл ярьж болохгүй, хөөмөлж чадахгүй. Одоо би бол хотын тавьчихсан гэж. Одоо энэ Сингид орч давааж одоо тэр Гаанболдынхан цугаараа миний хачин үү шүү дээ. Эр хүүхэд болгон аяга барьж л боовилдож хөөмөлж байдаг. Тэгээ тэрнээс шалгарсан урлаг дуудах, шалгараагүй тэндээ хөөмөлөөс хонио хариулсаар л үлдэх. Гэхдээ тэр хүн тэр тэнгэртээ дуулж л яваа байлгүй гэж би бодож явдаг байхгүй. Тэр урлагийн хүн биш, чи муу хүн гэж би боддоггүй. Тэр хүн тэр хоньтойгоо хөөмөлж яваа. Тэгээ бас хэлж ирсэн зүйл нь хүн битгий хөөмөл гэж.